Өчтөр би бас Батуул даргын гэр бүлийнхэнтэй холбогдлоо. Тэгээд энэ прокурор руу жоохон худлаа ярих байлчаач. Та бид нар хэвлэлний тэлгэрх мөрхийн хаагаагүй байгааг үл хяналт тавьж байгаа гэл. Нэг л тийм гоё үгтэй хяналт тавьж байгаа гэд. Та нарнаа өрөөнөөс гарал та. Дөрвөн ханныхаа дунд өнхөрч гээ суугаад их юм. Та нар тэр 20 ангиудаар өөрөө явж үтсэн юм уу? А тэр хүнтэй бичилж уулзсан юм. Тэр хүн прокурортой уулзах хүсэлтийг хэд хэд удаа тавьсан юм бэ? Батуул Баатарын зүгээс. Харамслан прокурор дээр уулзаа гүм. Яагаад та нар цухтаад байгаа юм? Гэмт хүн гэлбэлсэн гэж. Та нар яасан эрхийн хязгаарлалт учраас шудрагсаар ял өгч учраас айсанд очиж чадахгүй байгаа юм. Очоод уулзлаа та нар. Тэр прокурорын хяналт гэдэг чинь газар дээр нь хүний эрх зөрчиж байгаа нүгдийг хяналт тавьдаг болохоос ш. Өрөөндөө суучаад утас зөгчөөд хяналтыг тавьдгүй штэ. Та нар жоохон ёс зүйтэй бай. Ажиллая. Одоо Монголын хуульч нар тандч нэг үг хэлээ. Өнөөдөр та нарыг хараад хуулийн сургуульд сурж байгаа маш олон оюутнууд ичиж байгаа шүү. Би үг нь бол мундаг прокурор, мундаг шүүгч болохыг мөрөөдөж байгаа. Гэхдээ эдгээр арай дээд үнэ гэж. Та нар одоо надад улс төрчдийн тоглоом дохиур гар хөл болохоо болоо. Бол хэлчихье. Нэг өдөр та нарыг хариуцлага нэхэн шүү. Тийм юмыг хэлээ, сануулъя. А хэрвээ та нар ингэж чадахгүй бол ёс зүйн дүрмөө юу? Ур, наа ёс зүйн дүрмөө хүчингөө болго. Хуульчийн ёс зүйн дүрмөж байж яадаг юм? Прокурорын ёс зүйн дүрмөж байж яадаг юм? Тэр өргөсөн тангараг мангарах чинь хаана байгаа юм? Ийм юмыг хэлээ. Өнөөдөр Батуул гэж хүний эрхчлөө үндсүүлэр олгоцсон эрх гэдэг бол хин нэгэн 20 ангийн даргын тавган дээр бариад ирдэг тийм зүйл биш шүү. Тэр бол үндсүүлэр олгоцсон халтшгүй эрх юм шүү. Тэр бол үндсүүлэр сүний жамс нэрх шүү. Тэрийг та нар шиг эвертэн туураатай хязгаарлалт юм шүү гэдэг сануулж хэлээ. А энэ үгийг бас дамжуулж хэлсэн гэрүүлээрэ. Би тэр үгийг бас давхар хэлж байгаа.